Би чамд хайртай штэ. Надаас битгий салалтай тэгэх үү? Өгч ойлгож байна. Чи анх намайг юу гэлээ? Би баян хүн гээд чи надтай үерхээв штэ. Тэгээ сүүлд яасан яг салгасан чи над зөндөө мөнгө байгаа гээд тэгж чи салаагүй. Үгүй тэгээд баян надад мөнгөтэй хүн хэрэгтэй, нийгэм хэцүү байна. Мөнгө хэрэгтэй, мөнгө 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 мэдүү. Баянтай. За. Би чамдаа авсан скутер, iPad, MacBook-ээ яанда өөрөө л хэрэглээ дээ. Хайрт би. Үгүй чи сая юу гэсэн бэ? А? Би чамдаа авсан скутер, iPad, MacBook-ээ яая даа л гэсэн. Ямар гоё юм бэ? Миний итгэх сэтгэлээр гис нар минь. Миний зүрхэнд хоёр нар байдаг. Нэг нь чи байхгүй юу даа. Үгүй би чи чамтай ямар их хайртай гэж санана. Чи бол миний итгэл сэтгэлээр хийсэн дагин шүү дээ. Баярлалаа. Миний тэр скутер, iPad энэ тэр хаана байгаа? Авъя гэж бодсон ч гэсэн амжаагүй. Миний амьдралдаа хамгийн таарч ирсэн хамгийн тэнэг охин бол чи. Чи хамгийн царай муутай. Чи хамгийн тэнэг нь тэнэг нь. За. Битгий залгаарай. Тэгвэл би чамдаа удахгүй авч өгөх. 16 Pro. Чиний дуртай Red Bull-ийн сарын ирэх AirPod 4. Lego машин, gaming mouse яанда. Хайрт минь. Үгүй чи миний хэлсэн үгэнд гомдоогүй өстэй. Би юу гэж чамдаа гомдох юм бэ? Үгүй би чамдаа хайртай болохоор ингэдэг байхгүй да. Би чамдаа ямар их хайртай гэж санана. Би ч гэсэн чамд хайртай. Аяа. Би юунд хүүрдэгчин болж төрсөнгүй вэ? Үгүй тэгсэн бол ядаж чиний биеийг ингэж тэврээд байнга чамтай зүг чамайг дулаад суулаад явж байхсан. Би чамтайгаа зүг амьдрмаар байна, хайрт минь. Надад тэр юмнууд чинь хэрэггүй. Би зүгээр л чамд хайртай. Чи би тэр эдийг авахгүй байсан ч болно. Үгүй би чамд авч өгнө. Үгүй би авахгүй. Би зүгээр чамд л хайртай. Үгүй би чамд авч өгнө. Үгүй би авахгүй. Авч өгнө. Авахгүй. Авч л та. За тэгвэл тэр хэд нь хаана байгаа? Би удахгүй авч өгнө. Удахгүй сугалаагаар чамдаа авч өгнө л гэж байхгүй юу? Сугалаагаараа? Тий. Яа. Мангар. Миний хайр, тайвшраад. Үгүй би чи мөнгөгүй. За миний хайр, тайвшраад. Үг би яаж Оо миний Red Bull шүү дээ. Харин тийм дуртай Red Bull уучих. Аа тэр наадахаа. Ядаж энийг яв. Салъя, баяртай гүйц хэзээ ч битгий над руу залга. Миний амьдралдаа таарсан хамгийн тэнэг охин болж ивэ. Ямаа царайт. За. Би тэгвэл 100 сая төгрөгөө ганцаараа л үрье да. 100 сая. Энэ. Хайрт минь. Яасан? Үгүй чи минь ямар үзэсгэлэнтэй юм бэ? Үгүй чи саяны миний хэлсэн үгэнд гомдоогүй үстэй. Миний амьдралд харсан хамгийн хөөрхөн охин бол чи. Би дөнгөж саяхан төсөөллөө. Хоёулаа далайн эргээр, хаянааны эргээр цугтаа зугаалаад чи минь над дээр гүйж ирээл би чамайгаа тэврээл 100 сая төгрөгөө үрээд л. Ямар гоё гэж хайрт минь. Тэгээд л хоёулаа хүүхэдтэй болчихсон. Хүүхдүүд маань ааваа ээжээ гэж гүйлдэж ирээл би тэр мөчийг хүлээж. Чи бид хоёрын тэр 100 сая төгрөг хаана байгаа? Одоогор байхгүй л те. Сугалаагаар хожино л гэж байхгүй юу? Чи Хайраа. Чи сая 100 сая төгрөгийн үнэтэй бөглөг шидчихлээ. Юу солиороод байгаа юм бэ? 100 сая төгрөгийн үнэтэй бөглөө гэж юу байсан юм бэ? Тэнгээ. Үгүй хайраа. Би чинийхээ дуртай Red Bull-ыг авч явах гэж байхдаа мэдсэн байхгүй юу хайраа. Эдгээр чинь сугалаа зарлчих. Тэгээд сар болгоны 15-нд түрүүний миний хэлээд байсан бүх зүйл багтсан байгаа. Тэгээд хамгийн супер шагнал нь 2 сарын 15-нд 100 сая төгрөгийг эзэн болох юм бэл. Юу гэж чи болох вэ? Чи азгүй амьтан шүү дээ. Одоо нэг сарын 15-нд нь юу болох вэ? iPhone 16 Pro Max юм билээ. Чи тэрийг надад хожиж өгч ирсэн юм. Яана. Салыг гүйцээ чам шиг азгүй амьтантай би уулзах тавилангүй. Би бол арай өөр түвшний хүн шүү. Би дандаа сайхан хүмүүстэй уулзах тавилантай байхгүй да. Баян тийм гоё мөнгөтэй хүмүүстэй. <laughs> Баяртай. Хайраа. Байна уу? Аа. Азтан болсон. Хайртай. Итгэл сэтгэлийн.